Манай Гурван гал нэгдсэн эмнэлгийн хүүхдийн тасаг нь 0-аас 18 насны хүүхдүүдэд амбулатор болон хэвтэн эмчлүүлэх тусламж үйлчилгээг мэргэсэн баг хамт олон үйлчлүүлэгчийн аюулгүй байдлыг хангасан стандарт, батлагдсан удирдамж, зөвлөмжийн дагуу ээлтэй үйлчилгээг үзүүлж байна. Хүүхдийн амбулаторийн тусламж үйлчилгээг ажлын өдрүүдэд болон амралтын өдрүүдэд нарийн мэргэжлийн эмчийн үзлэг, оншилгоо, шинжилгээнүүд, хүүхдийн өдрийн эмчилгээ, мөн хүүхдийн дурангийн оншилгоо эмчилгээ. За, үүнээс гадна эрүүл хүүхдийн баг цэцлэгүүдийг хийж байна. Хүүхдийн хэвтэн эмчлүүлэх тасаг маань биеийн байдал хүнд болон хүндвтер үйлчлүүлэгчдэд хоёрдугаар шатлалын тусламж үйлчилгээг эрүүл мэндийн даатгалаар мэргэсэн баг хамт олон ээлтэй үзүүлж байна. Эцэг эхчүүд ээ, сургууль цэцэрлэг орсонтой холбоотой амьсгалын замын өвчлөлийн дэгдэлтээс сэргийлж манай эмнэлэг тумуугийн эсрэг дархлаажуулалтыг хийж байна. Хүүхдийнхээ эрүүл ирээдүйг хамтдаа бүтээцгээе.